Сайн байцгаана уу? Нутгаансын менежер Анука байна. Та бүхэндээ харилцааны маркетинг амжилттай их 5 алхмыг танилцуулъя. За өнгөрсөн оны 4-р сард Facebook-ийн захирал Зукерберг F8 буюу Facebook хөгжүүлэлтийн конференцэд өөрийн компани ирээдүйн стратегийг танилцуулсан. За танилцуулгахдаа за Facebook сошиал медиад цаашид илүү ганцаарчилсан хаалттай хувийн харилцааг идүүд үзнэ гэж танилцуулсан байгаа. За үүнд харилцааны маркетингийн мессенжер аппууд илүү их туслах болно гэдгийг танилцуулсан. За алхам 1. За Монголын бизнесийн байгууллагуудын 90% нь сошиал медиад Facebook-ийг төлхөө ашигладаг. Тэгэхээр таны бүтээгдэхүүн үйлчилгээ танилцуулж байгаа пост тэр байгууллагуудаас ялгарсан байх хэрэгтэй. За яаж ялгарх вэ гэхлээр мэдээж брендийн дүр төрхийг харуулсан. За ямар утга санаа илэрхийлж байгаа нь тодорхой. За тэгээд хэрэглэгчид нь яг надад хэрэгтэй зүйл байна шүү гэдэг тийм сэтгэгдлийг төрүүлсэн байх хэрэгтэй. За алхам 2. За нэгэн сонирхол татаад орхиж болохгүй. Цаашид хэрэглэгчийг энэ үйлдэл дууссан байх хэрэгтэй. За тухайн бүтээгдэхүүн үйлчилгээг сонирхож байгаа нэмэлт дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой байх хэрэгтэй. За send message тавьж дарж мэдээлэл авно гэдэг ч юм уу. Тэдгээд комент бичээд энэ үйлчилгээний талаар мэдээлэл авно гэдэг ч юм уу те. Энийг та автоматжуулалтаар шийдэж болно. За алхам 3 нь болохоор өөртөө сонголтоороо нэмэлт мэдээлэлтэй ингээд үзээд явах боломжийг олох хэрэгтэй. За бүтээгдэхүүн үйлчилгээний онцлогийг харсан хэрэглэгч үнийн мэдээлэл авч магадгүй. За үнийн мэдээлэл авсан хэрэглэгч захиалга хийж магадгүй. За захиалга хийж байгаа хэрэглэгч төлбөрийн мэдээлэл авч магадгүй гэсэн үе шаттай мэдээллийг та хэрэглэгчдэд өөрсдийнх нь сонголтоор өгөх хэрэгтэй. Энэ хэрэглэгчийг залхаахгүй байх, за бухимдуулахгүй байх даваатай байна. Алхам 4-т нь за нэмэлт мэдээлэл авсан, за бүтээгдэхүүн сонирхсан хэрэглэгчтэй харилцаа тогтоох үе шат байгаа. За яаж вэ гэхээр сонирхсан бүтээгдэхүүнийхэн дагуу нэмэлт зөвлөгөө мэдээллийг илгээж болно. За үүнийг та мессенжер апп буюу чатботоо ашиглаад хэлбэрхан шийдэх боломжтой байгаа. Алхам 5-д нь хамгийн сүүлийн үе шатнд харилцаа тогтоочлоо бүтээгдэхүүн үйлчилгээний мэдээлэлээ ингээд үе шаттай хүргэчихлээ. Одоо жинхэнэ хэрэглэгч илүү нээлттэй болсон. Юу хүсэж байгаагаа танд илэрхийлнэ гэсэн үг. За шууд танах ийм бүтээгдэхүүн үйлчилгээ гарга гэж шууд хэлэхгүй ч гэсэн за энэ бүтээгдэхүүний энэ төрлөөс нь байна уу? Энэ хувцсны энэ арзмаараас нь байна уу гэдэг ч юм уу маш их асуултуудыг танаас асууна. Мессенжер апп ашиглаа та санал хүсэлтээ авч болно. За захиалга хийж явахдаа мөн аль бүтээгдэхүүнээс илүү захиалга хийж байна вэ гэдгийг та ажиглаад тухайн бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхийн зүйтэй гэсэн. Яг энэ байдлаар энэ 5 алхмыг амжилттай хийх юм бодод та харилцааны маркетинга тун амжилттай хийлээ гэсэн. Сонирхогчийг хэрэглэгч болгоё. Баярлалаа.